За эхний асуулт ерөнхий сайдаас хөтөлбөрийн 4-4-т тусгагдсан үндэсний сөрөн дараа нь үг хэлэх боломж байгаа ба амар тайван нийгэм хэсэгт тусгагдсан зорилтуудыг бол дэмжиж байгаа. Гэхдээ энэ дээр зорилгыг хэрэгжүүлэх суур нөхцөл нь үндэсний аюулгүй байдлыг үзэл баримтлал түүний эрх зүйн орчныг шинжлэх чухал одоо шаардлага байгаа. 14 жилийн өмнө бодлогдсон үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал одоо зайлшгүй шинжлэх шаардлагатай. Геополитик орчны нөхцөл байдал бүх зүйл өөрчлөгдсөн байгаа. Энэ дээр та Засгийн газрын тэргүүний хувьд үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүний хувьд бас яг энэ хөтөлбөртөө тодорхой ямар одоо ажлуудыг хийх бай одоо хөгжлийн зураг ээж бүрэн дээр нь харъя гэсэн. За мэдээж би энэ бас аюулгүй байдлаа холбоотой сэдвүүд учраас детальчилж болохгүй байна. Гэхдээ энэ дээр яг ямар зүйл байна вэ? За хоёрдугаарт нь болохоор хууль зүйн сайдаас ер нь бидний энэ авилгын индекс гэдэг ойлголт чинь Transparency International-ийн ингээд индексээр ингээд жил болгон яваад идэг. Манайх ухралттай яваад байгаа. Тэгээ хөтөлбөрийн төсөлт бол энэ олон нийтийг авилгаас ангид байлгах гэсэн зүйл залт харагдаж байгаа. Авилгын субъект нь олон нийт биш, албан тушаалтан гэдэг. Тэр энэ дээр яг ингээд тодорхой жишээлбэл одоо хэмжиж чадвал удирдах чадна гэдэг шиг одоо 2024, 25, 6, 7, 8 он хүртэл авилгын индексийг тэтгэн хувьд тэгж бууруулна гэсэн юм детальчилж оруулах боломжтой юу? Арга зам. Гуравдугаар асуулт Эрдэнэ өрн сайдаас дахиад нөгөө хэмжиж чадвал удирдах чадна гэдэг шиг энэ хоттой холбоотой асуудал дээр төвжирлийн талаар нэлээд тодорхой заалтууд байгаа. Утааны асуудал дээр ер нь маш хийсвэр. Сүүлд төр тэргуун шатар сайдын үгэн дээрээс бүсчсэн хөгжлийг утааттай холбож байгаа юм байна тэгж ойлголоо. Яг энэ утаач өөрөө үндсний аюулгүй байдлын өвчлөл үндсэн үйлээр эрүүл аюулгүй орчинд амьдрах зан хэлж байгаа нөхцөл байдал болоод байгаа учраас энэ дээр яг тодорхой тоо чанар тусгасан хэмжих нэгжтэй зүйл оруулж болох уу? За дараагийн асуулт нь болохоор тэргуун шатар сайдаас 3 асуулт байна. Нэгдүгээрт инфляцийг хязгаарлах макро эдийн засгийн тогтвортой байдлыг хангах талаар хөтөлбөр тодорхой заалт зорилгуудыг дэвшүүлсэн байна. Гэхдээ энэ одоо хөрөнгө эдийн засаг буюу уул орхойгоос хэт хамааралтай эдийн засгийг цаашид яаж энэ одоо жилээс жилд солонгоруулах бэ? Энэ дээр ямар нэгэн ийм наривчласан заалт байж болох уу? Дараагийн асуулт хөтөлбөрт хөрөнгө оруулалтын тухай хууль болон бизнесийн үйл ажиллагааг зохицуулж байгаа багц хуулиудыг шинжилж хөрөнгө оруулагчдын эрх зүйг хамгаалах юм ерөнхий зорилгыг дэвшүүлсэн байгаа. Энэ бол сайн л та. Гэхдээ яг саяны одоо сая их хурлын дараагийн бас дүрдэд байгаа юм. Гадаадын шууд хөрөнгө оруулалтыг татах уу, бизнесийн хөрөнгө оруулалтыг төлхөө нэмэгдүүлэх чиглэл дээр яг юм тодорхой юм зорилтууд байна уу? Юм тунхагийн биш чанартай. Дараагийн асуулт нь хөтөлбөрт банкны салбарын реформыг өргөжлүүлнэ гэсэн байгаа. Бас ерөнхий байгаа. Арилжааны банкуд эрсдэл багтай хэрэглээний зээлд илүү тулгуурлаад бизнесийн болон ипотекийн зээлээс зайлсхийгээд байдаг. Болгоомжлох хандлагатай байдаг. Энэ хандлага амьдрал дээр айгүй иргэдэд төвөг, хүндрэл, бизнесийн орчныг өсгөл одоо өсөх боломжийг нь хязгаарлаад байдаг. Энэ дээр засгийн газар одоо их хөтөлбөртөө тодорхой юм рационал шийдвэр гаргах боломж байна уу? Дараагийн асуулт нь татварыг ер нь цаашдаа бууруулах юм уу? Яг энэ дээр тодорхой зүйлийг нь зорилттой оруулжвал бас сайн байна. За дараа нь боловсролын сайдаас товчхон энэ төрөлхөний албан хаашны багш нарыг улс төрөөс хараат байдлыг багсгахад халахад яг ямар юм зохицуултыг энэ хөтөлбөрт оруулах гээд байна вэ? Энэ тодорхойгүй байна. Сургалтын байгууллагын орчны болон багш нарын чадвархийн ялгааг арилгахад чиглэсэн тэр концепцийг энэ хөтөлбөрт оруулмаар байна. За сүүлийн асуулт энэ хамгийн сайд хүүхдийн мөнгөний хөтөлбөрийг өргөжлүүлэн гэдэг ингээ ерөөхий заасан байгаа. Энийг бас хэмжих нэгжтэй болгомоор байна. Тэгээ хүүхдийн мөнгөөрөө амьдардаг эцэг эхчүүдийг одоо тэр орлогын их усэрхээс илүүдээр яг тухайн тэр хүүхдийн мөнгө нь хүүхдийнхээ өсөх, тойрных, босрох, мэдлэг босрол авах тэр чадваруудад энэ хүргэхийн тулд ямар одоо зохицуултыг энэ хөтөлбөр дээр их боломжтой. За асууж дууслаа баярлалаа. За ерхий сайд хариулт өгье. Үндэсний нэгдмэл үнэт зүйл бол энэ Монгол улсын одоо иргэдийн за бас ирээдүйн иргэдийн ямар үндэстэн байх дээр ямар үнэт зүйл дээр тулгуурлах вэ гэдэг энэ агуулгыг одоо тусгасан юм хэсэг. Засгийн арга 2050-ийн эхний бүлэг бол бас энэ байгаа. Одоо бид нар жишээлбэл боловсролын хөтөлбөрөөс авахлаа зарим нь Япон школтой, зарим нь Орос школтой, зарим нь Англи, Америк школтой, зарим нь Хятад школтой гэдэг ингээл дунд сургуулиас авахлаа бид нар ингээд үнэт зүйлийн хувьд өөр болчихж байгаа. За ингээд хот хөдөөгийн ялгаар л байна. За ингээд хөрөнгөний бас ялгаар л үүсэж байна. Тэгэхээр энэ бүх зүйл маань өөрөө үндэсний нэгдмэл үнэт зүйлд одоо нөлөөлөх хүчин зүйл болчих вэ гэдэг энэ агуулга дээр энэ асуудлыг илүү яаж цогцоор харах вэ? Яаж Монгол эх оромж өрсөлдөх чадвартай ирээдүйн иргэнийг бэлтэх вэ гэдэгтэй холбоотой ийм одоо агуулга тусгагдсан гэж ойлгож болно.
За энэ бол одоо соёлтой холбоотой бас юм цогц ойлголт. За үндэсний сөрөн төсвөрлөх чадвах гэдэг хэсэг бол өөрөө энэ геополитикийн нөхцөл байдал дөрвөн улиралтай байгаа далаад гарцгүй нөхцөл байдлын тулд дунд Монгол улс хэрхэн одоо гинтийн давагчгүй хүчин зүйлийг давж гарах вэ гэдэг ийм одоо эрсдлийн төрөлгөө гэж одоо ойлгож болно. За энэ агуулгаараа бид нар энэ хөтөлбөрт адаглал бид нар шатхууны савтаа одоо болох талын ямыг тусгах хэрэгтэй. Хүнсний агуулах барих хэрэгтэй. За тэргээ хэрэгтэй бид нар заавал төр биш хувийн хөшлтэйгээ хамтраад ингээд шийдвэр явуучих боломжтой. Ирчим хүч тасарвал яах вэ гэдгээ бид нар тооцох хэрэгтэй. Бензин шатхууны дотооддоо үйлдвэрлэх хэрэгтэй. Ковид шиг хил хаагдчихвал яах вэ гэдгээ тооцох хэрэгтэй. За энэ тохиолдолд бид нар одоо хэрхэн хүнсний хангамж болон бусад асуудлыг шийдвэрлэх вэ гэдэг асуудал, эмийн хангамжаа бас бид нар шийдвэрлэх хэрэгтэй, стандартуудаа шийдвэрлэх хэрэгтэй, нийслэл Улаанбаатар хотын аюулгүй байдал болон онцгой байдалтай холбоотой асуудал, за одоо гар утсанд мэдээлэл ирэхээс ахуулаад онцгой байдалтай холбоотой асуудал дээр бид нар маш нарийн одоо нягт ярилцах, одоо нэг өөрөлдөл онцгой байдлын стратеги бүтнээр нь харах ийм одоо зайлшгүй шаардлага үүсчихлээ. Нэг өөрөлдөл батлан хамгаалах салбараас одоо салбар болон онцгой байдал, за мэдээлэл солилцох чадвар, за эх оронч үзэл баримтлал болон үндэстэн нэгдмэл байдлаар эх орныхоо одоо тусгаар тогтнолыг сонгож авсан хөгжлийнхөө үнэт зүйл болсон арчсан үнэт зүйлийг сөрөн төсвөрлөж олон улсын геополитикийн давлгаанд аварч үлдэх нэгдмэл үнэт зүйлтэй холбоотой хэсгийг энэ одоо хоёр хэсэгт хоёр хувааж оруулсан байгаа гэж хариулъя. Баярлалаа. За хөл зүтгэлд ирэх сайд авилгалын индекс. За авилгатай тэмцэх стратегийн хувьд бол нэлээд шинжил хийгдэнэ. За авилгын багц хуулийн төслийг өргөн барьнаа. За тэгвэл энэ Transparency International гаргадаг авилгын төсөөллийн индексийн талаар төрөнд нь энэ таван иш ажиллагааны хүрээнд нэлээд олон ажил хийж хэрэгжүүлсэн юм байна лээ. За эндээс үзэхээр бол энэ авилгын индекс гэдэг бол зөвхөн хууль зүйн салбараас хамаардаггүй. Хууль зүйн салбарын дотоод хэргийн байгууллагуудаас хамаардаггүй ийм зүйл. Энд бол аж ахуй нэгжийн үйл ажиллагааны ил тод байдал. За бусад их олон эрх зүйн зохицуулалт хамаардаг. Өнөөдөр тэр 2700 журмаар зохицуулаад байгаа энэ харилцаа өөрөө хуулийн зохицуулалтын хүс авилах нөлөөлдөг юм байлаа. Тэгээд октоолын 2 дугаар хавсралтаар энэ индексийг үзүүлэлт болгоод оруулсан байгаа. За тэргүүн шидр сайд ганц өмнө хүн хариулъя. За эрдэнэл гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр бид нар бол хүрээ эдийн засаг дээр явж байгаа бол үнэ. Уул уурхай эдийн засгийн орн гэдгийг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Аин байгаа байдлаа сайн хүлэн зөвшөөрөх юм бол сайн зүйл рүү очиход одоо таны хилдгэр хэмжвэл хэмжиж чадвал удирдах чадна гэдэг шиг нөхцөл байдлыг удирдах боломж бол бид нарт гарна. Тэгэхээр бид нар хэрхэн уул уурхай эдийн засгийг давуу тал болох вэ гэдэг ийм бодлогыг л үйл ажиллагаанд анхаарах гэж байгаа. Боловсруулах үйлдвэрийнхээ хүчин чадлыг өндөр технологи ашиглаад яг энэ уул уурхай салбараа дагсан бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг хийж чадах юм бол манай эдийн засаг бол жинхэнэ утгаараа одоо барьцтай ийм эдийн засаг болноо. Нөгөө талаа ер нь технологи шингэсэн эдийн засгийг бий болгоё гэдэг ийм зорилтыг яг эдийн засгийн дэлхийн бодлого дээр бид нар зарлж байгаа. Нэмж хариулах уу? За нэмэлт 1 минут. Надаас бас дөрвөн асуулт асуусан. Би арай удаан яриад байх шиг нуучлаа. Ингээд энэ нэмэгдүүлэх одоо хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх зорилгоор бол бид нар энэ пассив технологи одоо яг дулааны алдагдалгүй сууц, дулааны алдагдалгүй барилга байшин гэдэг технологиг бид нар одоо нэгдүгээр зэрэглийн технологи болгож дэмжиж явна гэсэн ийм зорилтыг дэвшүүлж байгаа шүү гэшүүнэ. Банкны салбарт бол шийдэл гарганаа. Бид нар олон жил ярьсан одоо улсын дэлхийн хэмжээний банкийг Монголд одоо үйл ажиллагаа явуулах тэр боломж олцоог бий болгож заавал хийх хэрэгтэй. Татварын реформ бол хийгднэ. Тэгтээ хугацаа гарна. Өнөөдөр яг ийм тийм гэж амлахад бол эрт байгаа. Энд дээр бид нар бодлогын судалгаа хийнэ. Бүсчилсэн хөгжлийнхөө стратегийг их тодорхой
бүс бүсдээр гаргана. Ингээд нэгцэн. За, боловсролын сайд Наран Баяр сайд хариулъя. За, баярлалаа. Тэгэхээр боловсролын байгууллагыг улс төрөөс ангид байлгах асуудлыг хуульчлаад, за, боловсролын асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага мэргэжлийн шаардлага шалгуураар хангадаг ийм хуулийн ийм болон эрхцээний орчин бүрдсэн. За, өмнө нь бол улсын их хурл болоод орон нутгийн сонгууль болгоноор сургууль захирал цэцэрлэгийн эрхлэгчдийн хүртэл улс төрийн нөлөөлөлөөр сольдог. За, аймаг сумдын засаг дарга нар нь одоо сонгуульд оролцсон хүмүүсийг шууд томилтгоос явдлыг шинэ боловсролын ерөнхий хуулиараа хязгаарлаж өгсөн байгаа. Их сургуулийн одоо ректоруудын хүртэл удирдах зөвлийн дарганд томилтдаг. Тэрнээс ш одоо ийм төрийн байгууллагын зүгээс улс төрийн нөлөөллөөр оролцох боломжгүй болгож ингэж хаасан байгаа. Цаашдаа ч энэ бодлогыг хэрэгжүүлж энэ хуулийн заалтуудыг амьдрал дээр ягштал биелүүлэх нь чухал байгаа. Баярлалаа. За, Эрдэнэ өрөн сайд 20 минутад үнсэн өрөн дарга. За, Эрдэнэ улс төрийн асуултанд хариулъя. Утааны асуудлаар тодорхой заалт оруулааг байна гэж нэ. Хамгийн их одоо тодорхой заалт оруулсан ийм төлөвлөгөө болсон. Яг утаа гэдэг бид нар одоо хэдний их найдаар нь үрсэн. Гэр дулаалж үзлээ, нүрсээ сайжруулж үзлээ. Тэгэд эцсийн дундаа бол бид нар юун дээр бүгдээрээ санал нэгж байгаа ихлээр яндан байхгүй болохгүй бол утаа бол байхгүй байх юм. Байхгүй болохгүй байна гэдэгт төрөл санал нэгж байгаа хаа гэж бодчих. Тэгээд энэ удаагийн энэ засгийн газрын мөрийн хөтөлбөр дээр энэ хоттой холбоотой хэсгээр хамгийн их инженерийн дэд үтцийг байгуулъя гэсэн ийм өгнөөтэй заалтууд орсон байгаа. Тэгээ ялангуяа 1-1-3 дээр бол бүр яг тоогоор зааж гэр оролтын дахин төлөлд орон сууц шүүлт дээр 20 мянган айлыг бол орон сууцтай болгоё. Тэр дэд үтцийг хангаж өгөө гэж ингэж заасан байна. Тэгэхээр энэ бол өөрөө цэвэр одоо утааг байхгүй болохын төлөө хийж байгаа бас. За, хариулт өгдлөө. Мэд өрийн мантаа гэшүү. Асуултаа.